Өглөөний мэндийг хүргэе. Өглөө хөтөлбөрийн ажилсаг болон Улаанбаатар болон үзэгч та бүхэнд за нийслэлийн аялал жуулчлалын газар болон Sky Resort-оос 2023 оны 2 дугаар сарын 11, 12-ны өдрүүдэд зохион байгуулах Улаанбаатарын өвлийн наадмын талаарх мэдээллийг хүргэхээр за мөсөн сүрийн холбооны тэргүүлэгч спортын мастер Боин нэмхийг студид авсан байна. Өглөөний мэндийг хүргэе танд. Өглөөний мэндийг. За, урилга хүлээж авсанд баярлалаа. Манай өглөө хөтөлбөрөөр дамжуулан тийм ээ 2 дугаар сарын 11, 12-нд зохион байгуулагдах гэж байгаа Улаанбаатарын өвлийн одоо наадмын холбогдлолтой мэдээллийг хүргэхээс гадна ер нь мөсөн сүрийн холбоо тийм ээ мөсөн сүрийн харваа гэдэг тухай бас дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе гэж бид таныг студид авсан. За баярлалаа. Урилга хүлээж авлаа. Би өөрөө мөсөн сүрийн холбооны тэргүүлэгч гэж явдаг. Ерөнхийдөө мөсөн сурыг холбоо мөсөн сур гэж юу вэ гэсэн чинь гарал үүсэл нь одоо анх түүх томогт бичигдсэнээр Монголын улс төвчд Тэмүүжин Жамхөөр хоёрынтоо хамт барилцахтаа хоёр дахь хамт барилцахтаа Берууны еврээр хийсэн булцуу одоо нэг үгээр хэрлэвэл тухайн сумны зэв гэсүг солилцож анд барилцаад туулын мөсөн дэр онон голын мөсөн дэр гэж ярьдаг. Тэгээд тэрнээс үүсэлтэй ийм уламжлал тарваа гэж яригддаг. Мөсөн сурын холбоо мөсөн сур өөрөө хамгийн сүүлд хаана хадгалагдаж үлдсэн бэ гэвэл Баян Улгийн аймгийн Булган сумд Монголд ганцхан тэр сумд хадгалагдаж үлдсэн. Тэр нутгийн ард урайхаа зон олон энийг эрт дээр үеэс хойш тоглож наадаж явсаар байгаад өнөөдрийг хүрсэн. Тухайн мөсөн сурын холбоо албан ёсны одоо нэг байгуулга болох хэвээр байна. Цаашдаа яаж хөгжүүлэх үү? Энэ уламжлалтын арга зүйлийг орны хүртэл болгоод Монголыг амарсан магадгүй дэлхийн хэмжээний өвлийн спорт болгохын тулд 2008 онд анх мөсөн сурын холбоо гэж байгуулагдаад тэргүүнээр гомдорж амар ойрын гомдорж гэдэг залбах байгуулад одоо үйл ажиллагаагаа эрхлэн явж байгаа ийм байгуулга байх юм. Ер нь төрөл жанрын хувьд юу гэдэг юм магадгүй онцлог нь тэр нөгөө урайхач байт юм уу 100 нөгөө улс их баяр наадмаар харагдаг харваанаас ямар өөр онцлог те. Энэ мөсөн сур өөрөө өвөл харагдаг харвахта нөгөө одоо Идрисийн хүйтэн эхлэхээр харагдаг уламжлалтаа тэрнээс өмнө харагддаггүй. Баяр наадмын харваанаас онцлог нь гэх юм бол одоо баяр наадмаар харагдж байгаа урайхаас сур бол 3 сумаар харагддаг бол манайх мөсөн сурын бол 2 сумаар харагддаг онцлогтой. Ягаад үхэхээр яг ухтгүн өвөл хүйтэнд харагддаг учраас ном дэрсдэлтэй. Тийм учраас бас цөөхөн сум гаргаж исэн бах дээрээс нь хоёрхан сумаар харуулж цэцэн мэрэгнээс хорно гэдэг бол бас харваачийн өөрийнх нь хувьд бас нэг хариуцлагатай юм болж харагдаад байгаа юм л да энэ дэр. Тэгээд тэрийгээрээ давуу талтай. Тэгээд харвахгүй болох хугацаа нөх юм бол цагаан сарын шинийн 8-нд харваад ерөөхдөө нэг жилийн үйл ажиллагаанд өндөрлөлдөг гэсэн үг. Зуун дулаан өдрөлд бас хамаагүй харваад байдаггүй бас мэдээж өвлийн Идрисийн хүйтэнд мөсөн дэр харагддаг учраас нэг мөс маань өөрөө бас бэхжилтийн тооцоолдог нарийн нарийн юмнууд байсан л байгаа юм л да. Холбоо одоо хідэн гişүнтэй вэ? Тэгээд яг энэ төрлийн спортоор хичээллэх сонирхолтой хүмүүсийн тоо ер нь олширч байна уу? Тэгэлгүй яг холбоо ерөнхийдөө бол одоогийн байдлаар 3 гişүнтэй. Тэргүүн, тэргүүлэгч, тэгээд гүйцэтгэх захирал гэсэн 3 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Мөсөн сурыг ерөнхийдөө өвлийн спорт болсноос хойш харваачдын сонирхогчдын төрөл ирс нэмэгдсэн. Манай мөсөн сурыг сонирхоод усын үндэсний сурлуу орж амжилт гаргаж байгаа харваачд бас цөнгүү байна. Тэгэхээр мэдээж нөгөө төвлөрсөн аялал зугаалгын цаг биш яг төвлөрсөн хүмүүсийн үйлрэл болохоор хүмүүсийн оролцоо нэлээд өргөн байдаг. Жилээс жил дөрөнд. Одоо тэгээд Орос холбооны улс бүгд найрамдах тард болсон баг тамирчид одоо энэ улсын аврагын тэмцээнд
оролцохоор урилга аваад ирэхэд бэлдээд бид нар ерөнхийдөө бол усаа уухай үйл ажиллагааг бэлтгэл ажилд орчвол явчихна. А энэ өвлийн спортын наадамд тий? Тий. Аха. Улаанбаатарын өвлийн наадамд танай холбоо одоо голлох үүрэгтээ оролцож байна гэж ойлгож байна тийм ээ. Мөсөн сүрийн одоо Харвааны улсын аврагыг шалгаруулах мөн сонирхогчдын тэмцээнийг одоо зохион байгуулна. Тэгэхээр яг энэхүү наадамд гчнэн одоо оролцогч оролцох уу? Та түрүүн Орсын албаны улс бүгд найрамдах хятад ард улсаас бас тамирчид ирнэ гэсэн наадамтай холбогдуулаад бас мэдээлэл хүргэе. А тийм. Улсын Харвааны тэмцээн дээр ерөнхийдөө харваачд мэрэгжлийн харваачд ерөнхийдөө оролцсон. А сонирхож байгаа харваач хүмүүсийг бол бас сонирхчийн харваа гэдэг тусад зурхаа засаад талбай бэлдээд. А тэр сонирхчийн харваанаас мэрэгжлийн харваа руу ордог. Тэгээ мэрэгжлийн өссөн сураасаа тэгээд өнцнийхээ сурлуугаар ордог. Энэ тал дээр манай юу бас илүү давуу талтай. Улаанбаатарын өвлийн наадамд зорж очоод тий оролцож байгаа за магадгүй үзэж сонирхож байгаа хүмүүс оролцох боломжтой. Тий оролцох боломжтой. Тэгээд тэр бол нээлттэй. А эмгтэй хүн ч гэсэн ер нь бол мөсний сурыг бол дандаа мөсний сур өрийнхөө сурыг эрэгтэй хүн харуудгаараа бас онцлогтой байдаг. А тэгтээ сонирхогчдод бол хүүс нас хязгаарлаагүй тий сонирхч харуул гэж тустай. Аа яг энэ наадамд хэддэх удаага оролцож байгаа вэ? Ер нь яг энэ өвлийн спортын наадамд хэддэх удаага оролцож байна. Ягаад энэ удаад Sky Resort-д зохион байгуулахар болсон юм бол мэдээж одоо мөсөн сүрийн харваа гэхээр өвлийн улиралд зохион байгуулагддаг нь ойлгомжтой. Тэгээд хөвсгөлт ч юм уу те аль нэг том мөсцөн гол мөрнийг сонгох боломж байдаг уу? Аа боломж байдаг. Яг гол мөрөн нуур одоо бас нөгөө байгаль экологийн хувьтай холбоотойгоор олус бохирдуулах гэдэг талаасаа бас асуудлууд эргэжсүгдэг албан ёсны зөвшөөрөлтөд талбай бэлдсэн байх ёстой. Энэ удаагийн тэмцээн Sky Resort-д ерөнхийдөө бол манайх ингээд хоёр туудаа оролцож байгаа. Нийслэлийн аялуулчлалын газартаа хамтраад энэ үйл ажиллагааг зохион байгуулад явж байгаа. Sky Resort аялуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр мэдээж нийслэлийн аялуулчлалын газар арга хэмжээний зохион байгуулалт ер нь гол оролцоо нь бидний бас мэс сүрийн нэг төрөл юм байна л да. Тэгэхээр Sky Resort-ыг одоо сонгож тэмцээнийг зохион байгууллаа. Байгуулах болсон гол юм уу хэмээн аж ажлын газартаа ер нь одоо сүүлийн 8 жил хамтарч ажиллаж байгаа. Ер нь өвлийн наадамд байнгын голцлон оролцдог холбоо байна. Энэ магадгүй нэг Монголд зочлох хичээл те нийслэл Матер бот жуулчдын тог нэмэгдүүлэхтэй бас холбоотой үйл ажиллагаа байна. Тий. Тэрэн дээр идэвхгүй нэмэр болж өгч байгаа гэсэн үг л. Тэгэхээр яг одоо нөгөө мөсөн сурын харваг ямар дэг журамтай зохион байгуулдаг талаар та мэдээлэл хүргэхэд хоёлаа ярилцлагаас өндөрлүүлээ. За. Мэдээж хол спортын нэг төрөл юм чинь дэг журам байлгүй яах вэ? Дөрмөнд яаж заасан байна? Харваачд оролцохдоо одоо үндэснийхээ хувцастайгаа байх ёстой. Үндэсний өв соёл уламжлалыг төлхөө хөгжүүлэх гэж энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа учраас харвачд үндэснийхээ хувцастай байх ёстой. Мэдээж архисогт оруулах ундааны зүйл хэрэглэхгүй байх. Тэр хараал өрөөлийг өгөрсөхгүй байх. Тэгээд тэр баг харвааны онцлог нь бас нөгөө эрчүүдийг ухаалдаг ухаан хүртэл нэг төрлийн байх. Багаар харуулж байгаа тохиолдолд мэдээж гол онцлог байдаг л да одоо тухайн харваачийг нөгөө эсрэг багийн тоглогч сумын алдуулахын тулд агрих гэдэг юм. Биент нь хөрөхгүйгээр саад хөрөхгүйгээр анхаарлын сарниулж ойрлох. Одоо ухаалах анхаарлын сарниулах тийм онцлог тийм сонирхол татгаар төрөл юунууд байдаг л да онцлогууд. Тэгэхээр ерөнхийдөө мэдээж тэр хүмүүсээс эсрэг багийн тоглогчоос гарч байгаа тэр цохилтуудыг хүндэтгэж хүлээж авдаг энэ бас энэний онцлог нэг төрөл байх ёстой зүйл гэдэг талаас нь хүлийн зөвшөөр одоо ойлгож харуулдаг гэсэн үг л дээ. За баярлалаа. Тэгэхээр яг тун удахгүй
2-р сарын 11-12-нд зохион байгуулагч байгаа нийслэл ажилтулчлалын газар Sky Resort за таны холбооны зугаас хамтран зохион байгуулж байгаа тэмцээн уралдаан үзрүүлчлэгийн хамрах хүрээ гэд тэ одоо өргөн хүрээнд жуулчдыг татах одоо зохион байгуулж байгаа ажилтны амжилт хүсье. За холын зорилго мөсөн одоо сурын одоо харваг дэлхийн брэнд болгох ажилтны амжилт хүсье. Баярлалаа. Танаа хамтлагчсан ажлын амжилт хүсье. За баярлалаа. Ажилтг Улаанбаатар булганга хүрглээ. Энэ удаад бид Улаанбаатарын өвлийн наадам болоод за мөсөн сурын харваатай холбоотой мэдээллийг хүргэсэн гэдэгт итгэж байна. Тэгээд үргэлжлүүлэн үйл хөтөлбөртэй хамтаагаар үргэлжлүүлжтэй.